Give us the truth. Why are you sweating? They do. Please answer the What a question to throw at me. Let me just hype up my boys Boom. This is my favorite C team. We want to know a little bit about Boom. Okay. This team, first of all, starting from the bottom, they struggled, right? The group stage, we saw them destroying these early games and then throwing. It's a problem I feel like they have had the entire year. They tend to kind of not respect their own timings very well. If they're 600 gold off a BKB, they might go and fight anyway and then die and set themselves back. So they're laning very good, but they really struggle to solidify their discipline in the mid to late game. But still, even though from SEA, they are buying the BKB. Yeah, I mean, if you got to get to the BKB to be able to use it, which is, their biggest problem there. If there is one player on that team that actually deserves to have an ego, that might be Scam. Because this guy has been playing in SCA for a really long time. From position 1 to position 5, he literally makes any team work. Like in the last seasons as well, I believe he did miss the last TI, but he came with new energy, and look at him. He had a hat, he takes that hat off, I believe he shaved his head. Oh. Is that the Yatoro move? It is, he's going for that move. The fact that, Boom, they have not as much experience, nearly any, for TI. The first time this organisation has got to TI is this one. Tim's is the only player with TI experience, so... But they've got Mushi as coach. Yeah, exactly. So they're leaning on a couple key individuals to unlock everyone else, where Spirit, they're like, yeah, guys, last year, we won it. So the fact that you have a best of one, the polar opposites of experience, it feels like. And it's kind of, reminiscent of, the last match. Beast Coast, the lower bracket Grim Reapers, Hikori new to the stage. You've got Team Spirit, who've done everything, through a TI kind of series, in terms of getting to the grand finals and lifting the Aegis. And Boom Spirit, are you nervous for them if you're a fan of Boom Spirit? Yeah, and don't forget the winner. Boom Esports, sorry. Don't worry. Not Boom Spirit. I thought you were just mashing up the series. Yeah. I was respecting it. It was cool. There's so much Dota today, it's just all merging into one. And no matter what, the winner of this series then has to play against PSG. So if Spirit win, we get last year's TI finals in lower bracket round 2. If Boom win, then they have to play back like TI finalists round after round. And if they overcome both, then that's a whole new storyline being written. But yeah, Boom. But we won't be doing the draft, obviously, so we don't get to do kind of predictions. But if you were to think of predictions, just seeing these teams from the group stages, Team Spirit went 1-7-1, Boom Esports went 1-3-5, but they did beat Evil Geniuses. They were the team that took them out, and that was one of their later games. So that's still some momentum, right, going on to the main stage. Or do you think they lost that? There's definitely momentum. At the same time, these best of ones are so difficult to predict. I would still lean Team Spirit. But that is kind of why you're here. I'll predict. It's a different Boom win, guys. Not being able to predict is a good answer as an analysis. The fans win. That's the easy answer, right? Oh, true. Well, I think Boom, never count them out. They are so scary. The way they can run over their lanes. I think you look at Spirit and how strong Collapse is. When you look at Boom, it's Yopaj. They make their entire team revolve around trying to make Yopaj shine and carry. FBZ is well happy to just play a sacrificial offlane game, rush that blink, not farm as much, and Yopaj just goes ham. And you enable him properly, that's how they win. Yeah, and when you look at Jackie, he's improved quite a bit since his T1 era, right? As a carry, he's become even more stable, so. Excellent. Well, thank you very much, panelists. And we will be heading into the draft, getting ready for game 1, and over to our commentators. Enjoy. Boom Esports versus Team Spirit. Thank you so much again. You wonderful panel all the way out there. Now we have another elimination match right on our hands here, and it's the crowd favorite, the home favorite, Boom from Southeast Asia. They have looked like the best team out of this region this entire year, but at this TI, it's been a little bit of struggle, a little bit of back and forth from them. 1% to make it here? 1%. They are the 1%, turns out. Yeah, it was Boom all along. That's crazy. So for anybody that doesn't know, in group stages, it was down to the very last day for them, and they had 1% chance of moving on. They were able to close it out with a little bit of help from their friends, and now they're here. Looking at this draft, do you think that they've got what it takes to take down the defending champions, Team Spirit? They have momentum. I think they're tweeting. They're like, "Oh, GG guys, sorry." And they're here now. They're feeling good. You climb up from the grave. You're ready to win. Yeah. I think they're going to go into this with a really good mentality. Oh, you know what's cooking? It's Boom. That's right. That's right. No, it's true. And the other thing that's super interesting about this is that it's kind of that dynamic, whereas Team Spirit,
it's got to feel crazy. I mean, obviously, when they won TI last year, they came from a huge lower bracket run themselves. But this has been a team throughout this year when we've been seeing them in the DPC that sometimes loses that first game, and it takes them a couple to get going, to figure out their opponents, and then come together with a solid draft. I've seen so many TeamSpirit games where they've been down one set and then come back and win the next two. They can't do that here. Well, they're also the previous major champions, of course, so a little bit weird to see them down here. Previous at the TI, bottom. previous major. Yep. It's everything, and it's going to take a Herculean effort from Boom to take them down here. But already into this one, we've got a collection of bans. Doom, and then into the Enigma. Primal Beast taken out, left untouched last game. Marcy's still in the pool. We probably will see it get banned. A lot of teams are just, at this point, just giving it up, throwing it away. Enigma's banned. Ooh. Get rid of the Undying instead. Is this Marcy? Is this a simple see Marcy unban, pick it 5, move on with your day? It does feel that way. I mean, I will say, like, Collapse, in terms of like the heroes that you tend to think of for Collapse, I can understand why they don't want to play versus Undying. Yeah. You know, it kind of wrecks his entire pool. His pool is also, Mars has had a rough TI, I think. Yeah. That's what he's famous for. Even Magnus, I've seen some teams try to run it as a mid, more so than an off lane, but he's never been known for like the zoo compared to other offenses, right? Like, he's not really an Enigma player, you know. Compared to, like, it's like so far down on his list compared to every other offlane player who just really wants to get those big juicy black holes. There we go. It is going to be the Marcy indeed. Mushi deciding that that's going to be their hero for them. Not a bad way to start a draft. This hero just has initiation. It's got buff up for your other carries. Because I consider Marcy a carry at this point, no matter what position she's played in. Hi. It also sets up Shadow Fiend as a ban jet, so if Spirit don't pick it, maybe there's За бараг дөрөв болох чинь да. 4 цаг болсон байна. За TeamSpirit Boom Esports багуудын маань Lower bracket-ийн тоглолтын эхлээд бэлэн болсон байна. За муу адил бонус журмаар тоглоно. За хоцсон баг нь хэмжээний цааш үргэлжлүүлнэ. За PSG LGD баг. Энэ хоёр багийн маань хоцсонтой тоглохоор байгаа. За хоцсон баг нь бол гэртээ харна. Yeah. TeamSpirit Boom гэдэг байна шүү дээ. За Boom-ийн хувьд бол Сягийн төлөөл. За тэгээд багийнх нь коучер Mushi байгаа. За багийн бүрэлдэхүүнд Jackie, Yopo, GPZ, Teams, Skim гэсэн 5 тоглогчтой. За TeamSpirit-ийн хувьд бол за Орос болон Украин гэсэн хоёр юундэр нэрэнд ороод явдаг гэх юм уу. Багийн бүрэлдэхүүний хувьд бол Yatoro, Toronto, Tokyo, Collapse, Mira, Miposhka гэсэн 5 тоглогч бол багийн бүрэлдэхүүнд бол байгаа. За коуч нь бол Silent гэдэг. Хүн бас би. За. Liquid юу болсон? Liquid маргааш тоглоно мандха. Liquid маргааш тоглоно. Маргааш Liquid чинь хэдэн цагаас л зааж би хараад гээ. Маргааш Liquid 1 цагаас юм байна. Өглөөний тоглолт нь өвжи тандра гэдэг эхэлнэ. За тэгээд хойноос нь Evelyn Space Coast гэдэг. За тэгээд PSG LGD. Энэ хоёр багийн хоцсонтой тоглоод. Тиймэрхүү форматаар бол явж байгаа. Энэ тоглолтын араас бол Fnatic болон Gaming Gladiators гэсэн хоёр багийн тоглолтыг бол каст хийнэ. Lower bracket. Яасан би detail хэсгээр буруу юм уу? Үгүй байна. Зүг байна да. On the flip side, generally Shadow Fiend's a pretty strong hero versus Slash. За угаасаа хоч матлын спитлтаа угаасаа илүү байгаа. Гол нь драфта харъя да. Заавал илүү баг нэг хождог гэсэн нэг тийм өрөн бол угаасаа байхгүй шүү дээ. Гол нь драфт шүү дээ. За Boom-ийн хувьд Doom, Primal Beast гэсэн хоёр баатрыг бол ихний эжент бандаад Marcy, Shadowfind бол сонгосон юм байна. За TeamSpirit-ийн хувьд бол Enigma Undying гэсэн хоёр баатар бандаад за Nexus-ийн Leshrac гэсэн хоёр баатрыг бол сонголтондоо оруулж иржээ. За хоёр дахь бангийн хэсэг дээр бол TeamSpirit-ийн хувьд бол Kanka, Ember Spirit гэдэг явж байна. За Boom-ийн хувьд Morphling, Dawnbreaker. Одоо нэг бан игээд за тэгээд юу сонголтонд орох хаа. За бүгдээрэнд нь дахин нэг өдрийн мэндэ. Yeah, Oxy гоё шүү. Oxy God гэнэ үү? God what? За.
За за тэгээ орж иж байгаа үзэгчд маань сахан зав тайгаараа сахан реакшн дараад өгөөрэй. За Terrorblade-ийг бүүмийн зүгээс бол банцаа. За Ятрогийн hero pool бол дуусахгүй л те. Торонто Токиоч нараа юу. Ятрогийн hero pool бол угаасаа дуусахгүй. Өнгөрсөн TI дээр чинь хамгийн их баатраар тоглосон тоглогч болсон шүү дээ. Тэгэхээр бандад дуусчихгүй л гэсэн үг л те. За хэдүүлээ газ нэг 100 лайк хүргэжээ. Одоо бөөндөө сахан драфт хараад завтай байгаа шүү дээ. Тийм үстэй guys. Реакшн дарахад бол нэг цаг үргэхгүй шүү дээ. Цаг хугацаа бол гарцтаад байхгүй. Тийм учраас бөөндөө лайк дараад тэгээ тоглолтонд орноо. За тэгээд donation хийж байгаа залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа гэж дахин хэлье. За энэ тоглолтын эхний donation айлрт ихэн дуурахыг нь хүлээж бай да. Манай нэг нь бол donation айлрт дуурч байгаа. За Caster амжилттай яа гэсэн мэн. За ойлголоо. Тоглолтыг юу харж байна? Юу гэж харж байна манай хаан гэсэн мэн. За сайн мэдэхгүй байна. За share хийсэн. Joe Franklin гэдэг хүндээ баярлаа. За ерөөсө харагдж байгаагүй юм байна. За Spirit-ийн үед бол за нэмэлт личиг авч байгаа юм байна. За Nix Assassin-тай Lishak-тай личтэй. За Early бол маш хатуу болсон. За Boom-ийн үед бол SF-тэй Mars-тэй. За бас том дайжгүй. За Mars авчиж байгаа юм байна офлайн дээр. За Seflin дээр Shadow Find-тай, офлайн дээр Mars-тай болоод ирсэн. За Mars-ыг гэхдээ midlane дээр авах боломжтой. За Disruptor оруулаад ирсэн. Position Tower ойл дээр. За тун гой сонголт хийж байна да. За share хийсэн нэргүй Ганбаатартай баярлалаа. За тэгээ share. За сайхан like аа. Реакшнгаа сая харамгүй дараад. Би дээлжид ийг тоглолт юу яа үүшэндээ яа what ойлгодгүй. Spirit дээлждгийн тоглолтыг баг үзэндээ гэж байгаа юм байна шүү дээ. За. Зүйлд нь ойлгодог нас. Манай зүг share хийх гэдэг амгүй гэж байна. За бат зүрэг маань зүг share хийгээд хэлсэн. Юу вэ? Хідэн хаашаа ширлээ мэдгүй. Дээр нэрээ юу яцсан? Юу лээ ширлсэн чи. Тий. Машин шин загсны групп руу манай share хийчихсэн байсан. Сэтгэл юм да тий. Тий танилцах заран дээр бас байсан. Манай тоглолт танилцах заран дээр явж байлаа шүү дээ. Над руу бүр хүн чат хийцгээ тэгдэг байхгүй. За TSpirit бол за лайфстайлыг ороод ирсэн. За Spirit-ийн драфт нь илүү болоод ирсэн. Лайфстайлер Mars-ыг зохин, SF-ийг зохин, Disruptor-ыг зохин, за зохихгүй батар гэж алгадаа. За Boom-ийн хувьд hard carry-ийн SF байх нь зөв юм болов уу, буруу юм болов уу? Midlane дээр SF өгөөд hard carry дээр өөр сонголт оруулж ирвэл яад юм бол тоо. Morphling их гоё Morphling бандцсан шүү дээ өөрсдөө. Ямар хэцүү асуудалтай юм бэ? Хожигдсон гэртээ харна. Хай. За реакшн дарж байгаа залуучдаа бүгдээрэнд баярлалаа. За share хийж байгаа өсгөрөөд эрхэм төлгөөнд бас баярлалаа. Аян тоглолтыг бөөндөө 200, 300, 400, 500. За хэдэн ч хүн байсан яах вэ? Олоод үлдцгээе. Void пиклэхгүй гэнэ. Void орж ирэхгүй бах уу? Аргад амархан баатар гэдэг авахгүй байлгүй. За Boom бол ерөөсөө Магнусыг бандаж байна. За одоо офлайн баатар дутуу угаасаа ойлгомжтой. Тэгэхээр Collapse-ийн 2 баатарыг бандна гэсэн үг. Одоо Slater-ыг нь бандах хэрэгтэй. Slater нь хатуу. Collapse Slater бол үнэхээр аимшигтай. За share-ийн төгөлдрөдөө бас баярлалаа. За тэгээд guys reaction дарахаа мартаа. Share-ээс гадна те. Түлээ. Тоглолт ихээс өмнө газ. Зүрхээ дараад. Лайка дараад. За care мэр байдаг бол тэрийг дараад. Тэгээд энэ тоглолтын donation alert-ийн эхний дуургалтыг хин их хэдүүлээ харъя. Donation давлгаа явт юм уу? Яа тийм мэдх юм алга. За тайдыг бандсан. За Slater нь үлдсэн Spirit.
За TSpirit баг слатаар авна. Баг л авна. They've been there. They've probably been very strong. Бүүм бандцаа хамгийн ихний сонголтын дээр бүүм. Бүүм дүүм. Бүүм дүүм бандсан. The biggest thing is that this lifesaver, За Spirit-ийн хувьд бол hard carry бандхал бах та. there's no damage. The Mars Hard carry-г нь офлайн отор. За Void бандсаж байгаа маань. Окей. gonna make it so the Shadow Fiend does nothing. Гойсос Void бандсан. Сум хаашаа вэ гинэ. За харъя сүүлчийн сонголтыг харчаа сумаа ийдэхүү. Ямар ч гэсэн Spirit хожих нь магадлалаар бол арай илүү штэ. So taking that away now. Тийм үстэй guys. One last pick. Өнгөрсөн жилийн аврагууч үү дээ. Did see True Sight they decided to Энэ жил ихэнх хүмүүс Afro Practice тоглолтоо ихтүүлэх болоо гэжсэн чинь. I think a nice pick would Байхгүй дээ хөрхий. run a little. That would be so sick. Доороос хэлсэн байдаг. Aggro lane with the Slardar versus За тэгээ бооныг учраас за манай Огийн маань орж ирсэн байна. Spirit авчих хоо гэж байна. so it's a За бүүм Beast Master оруулаад ирсэн. За Ирлийн тунд ажигуус Mars-тай, Mars-тай, Beast Master-тай, Shadow Fiend-тай ингэн тэгэн. similar idea. It's something to go through BKB. За Spirit Slatar дарахаарч яах лээ. Go both ways. Now that the boars don't slow through BKB. Yeah. Collapse чинь Task-аар тоглохгүй те. Task бандсан байна уу? Бандаагүй шүү дээ. Everything they don't know who's playing what, but now they get to say Leshrac. Нөгөө тайлбарлагч хоолой нь гайгүй юу гэсэн байна. За гайгүй хуу, гайгүй л үү дээ. A spirit hero, maybe a void could be okay. Тэрийг нь асууж үзээгүй л үү штэ. Some sort of like glue here. I don't know. За манай захирлаа юу бодож байна гинэ. Darks here. Төгөл төр асууж байна. Захирлаас. I don't know if I want darks here, but Сум хаашаа байд гэдэг шиг. nobody wants dark side. За хэлээд өгөх байхаа. Чиний комментиг уншсан баг. Could be really cool. Very За яаж чинь ч доо. Яагаар эсмис гэднэ. where is that hero? I thought he was За Spirit-ийг харъя та. Юу оруулчих юм байгаа. Би бол Slatar л гэж бодож I байна. don't know if it's not that good, but if there was a crazy hero right now that Team Spirit would pick, it would be OD. and it's best one. I will say the switch up here with Beastmaster last. Incredible. Өөди орж ирсэн. Бам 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 дүш дүш. Big appeal here. It gives save. Яа It gives save for the arena. It gives save for the disruptor. You can dodge glimpse with Astro on yourself. Even the Marcy, you can kind of just stop the fights from happening. За яг хоо аренагийн Spirit дээр хүнээс аюулх юм да өвд яваад. You pause. It's kind of a mini song. За гэтээ би сумыг бол бүүм рүү өгнө. Kind of slow the fight down, and Би бол тэгнэ. when you play with Mars, За хэдүүдээ тоглолтынхаа кастанд орцгоё тэгээд камера авлаа. they hit the arena. That's their fight. They want to win the fight. Spirit гэдэг ахтал гэдэг. 15 seconds. And OD is really good at making the fight last 15 seconds, 20 seconds, and that's where the life series is going to get multiple rages off. That's where the Leshrac gets stuns off. За Collapse үүдээ яах юм харъя. Long fight happen. Collapse үүдийг ч бирүүс харж байгаагүй. It's like one moment like you're talking about. Collapse үүдийг хэр байх нь. Just be so much more spaced out. They have pick off, right? Ажлын хувьд бол ажил нь угаас ойлгомжтой. Марсын Spirit дээр нэг батраас хэвлээд л үлдэх бах. These little pairings. Тэгээ гол нь өөрийг нь Spirit-чүүд яах вэ гэдэг нэг сони юм байна л да. Aegis there. Team Spirit wanting to continue to defend that if they can maintain their spot in this tournament. За ер нь бол айл ал талдаа хүссэн драфтаа бол хийцэн баха. Now he has to walk away as the players. Захирал Spirit руу сумалж байна. One of these teams. Миний хувьд бол Southeast Asia төрсөн. versus Eastern Europe and Би бол бүүм рүү сум тавьсан. За тэгээд World Destroyer лайка дарсан, за шеэр хийсэн залуучуудаа бүгдээрэнд нь баярлаа. go into this game at number 1, the only one that we got. Боныг зурлын маань тоглолт эхлэхэд нэгэнт бэлэн болсон байна. Хожигдол гэртээ харин хожсон PSG LGD багтай. That's fair. The spells change around a А little биш. bit, so make sure you're updated on Тийм билүү? the current spells. Багтай хүчээ үзнэ. The other thing Өөрөө өөрийнхөө яриаг өөрөө үгүйсгээ сууж байна да. about is this Beastmaster pick. За 25 настай залуу. The tempo of the Бидний draft дэлгэцсэн дээр харагдаж байна. looks like a very aggro draft from the side of Boom. Like they can start moving around the map, taking buildings incredibly quickly. Yeah, the Shadow Fiend himself is known. He gets the Яа, aura on сэтгэл tower, хөдлөл мэдлэг гэж амар байх та тий. Add a Beastmaster with that, you kind of start taking rows, you take towers. I think they're hitting to. За манай захирлыг сүрсөөн гэж They байна. make it an unkillable ball. They walk at towers. They fight, and I think the biggest thing they have to deal with and/or worry about in this game. is, Сүрчүүл like, бурууд юм болоо гэсэн чинь бороо гинэ. За бороо гэж шүү. За By Spirit гинэ манай адилаа. За адилаагийн юу ч амар авд юм да. I think Одоо юу нэг юм уу? Ёолоо гэх юм уу? is good. If you astral the life series, Адилаагийн ёолоо чинь хоёр ч удаа авсан санагдах юм. by the disruptor rule. So the OD might be really nice to always make sure that the life series gets rage off, and he's still unkillable with rage. They have nothing for rage right now. Well, as they head out across the map, the smoke up. Тэ яа чи би одоо барыг тоглоод байгаа юм аа шин. Энд чи одоо lower practice дээ. Items there, and the Final биш үстэй. is how do these early lanes Яг нэг тийм сонио аврагын талаа тоглож байгаа юм шиг. dynamic in the mid matchup? Тийм энэ дэр нэг догтлоод хэ нэг сонио. Strange to me.
Тэгээ манай Сягийн баг юм да. Сягийн төлөөлөл юм да тий. Been nerfed a lot thanks to all the offlaners who, you know, would just crush the lanes. TSpirit Smoke-тэй доош өдсөн. За 4-9-4 таарна да. За нүд тур болох үедээ. За айл талдаа. The support's ruined it for За бүр 5-9-4 болох боломжтой одоо тэр. За тойроод өндөртөг дээр нь Вартын зоочсон. So rough in that mid lane, you know. But the nice thing is Mars is able to... The level 6s on mid are really strong for the supports to come. That's when it's 4, 5, 6 minutes. They come mid, and Arena is one of the best spells to come mid to. And killing the Lush when you hit your tower with Arena is really easy. Мула. I would say that the lane itself Мула. is fairly even, but it matters more. За Teams Collapse-ыг хараад байгаа. За нөгөө талд нь дөрвөн баатар байгаа штэ. Яа за нооцаа за зуура зогцсон. Ёбож ирж байгаа. Godstrip хийсэн, Impulse-ын Split-ийг орж ирсэн. First Blood-ыг TSpirit баг дуургасан. Collapse The big one. First Blood-ыг өөр юм болгосон. Inventory on the OD. Go a little greedy, so now he's a little... Mirror's probably happy that he doesn't have to... Нэрийн цээжлээд авнаа. Авдгүй ах уу? За дахиад Impulse-ын. That gets them another bounty room. So Team Spirit За. secure 3 to the 1 of Boom. Болтер үнэ за 2-2 юм шиг байна гэсэн чи. Үгүй юм байна. 2-1 юм байна. Нэг нь эпиц очоод динаа хийж байгаа юм байна. I think the big thing in this game is, again, it's going to be level 6 on the Mars mid, whether there's a play on the Siege mid, whether there's a kill on the Lush or not. And then I think the OD За Split тэгээд Аринхаа крипийг бол авч байгаа. За Ёбож constantly go to him or Марстай make him sit there to force the Shadow King out of the lane. Yeah, or even like moves with him as well, like potentially sets up for some of their other heroes. And then you have to Боник guys, Боник шүү. The Leshrac isn't moving. So it's your tower. You go for this big За одоо нэг хийх юм болохгүй бах уу. Тэгээд айл талдаа. Эхний 4 минут нэг сайхан лэндээ тэгээд тэгшгэн өв тэгшээ. За Ёбож ямар гоё гаргаж байна Split ирдэг. Couple of teams prioritize Онууд онохоор байлаа шүү. one tower over that safe lane tower a couple of times as well. За Ёбож Spirit харагдаа. Тэр мэрэгэн баах нөө. As Tims will try Тэгээ Spirit-с гадна бас нэг Roar-т тэгснэ. Static Storm-тэй болохоор би бол do you just lose your Бүүмийг л илүү драфт хийчлээ гэж хараадах юм. Тэгээд тоглогчдын ур чадвараар яах уу гэдэг бас сонирхол байна. За Collapse жүглээд байгаа модон дотор. The nice thing is, Teams-ний ажил нэг левелтэй чаваас. he has high За өвдий 3 удаа орж ирсэн юм байна. damage. So, Тэгээ 100% win rate-тэй байгаа маань group stage-ийн тоглолтын дээр. but once he starts getting the level 3, level 4 range where he has Astral, he'll be able to just pump out the 3 орж ирээд гурван дээр нь хоцсон гэсэн үзүүлэлт байна да. cooldown on the Astral level 1. And it's 120 damage for pretty much free. You don't have mana on this hero. It's such a different spell in the side lane too, because like you can За actually дахин нэг сануулаад хэлэхэд завтай зайтай байгаа даа манай дээр лайк дараад аваарэ. mid lane where the tower's there to help you. Газ нэг 100 гаргаад ирвэл сайхан л байна да. Скемик хөөгөө зохиод идэг. За болчихж байгаа юм байна. to just keep more Скем гэлимс авах юм бол оо тань эсвэл яах юм бол. against, I guess, Marcy in lane. Kind of cool. It's just nice. За диспосгээд Мера кош наваа шийдсэн. Pretty much guaranteed. Өөрөө эвгүй байдлаар бол орно. За 2 левелтэй өгнөл. За ребаунд их боломжтой. Ребаундн дээр нь импилчүүл He can still get it max by level 7. агаар дээр станд орно л доо. The level 1 of the spell's not as good compared to the orb. Тэр түрүүний өглөөний тоглолтын дээр ч тий. Тэр ребаунд хийж яхад нь тоосдог. Йоо тэр бол үнэн гоё. Look like he's going to be able to get a couple. But Tim's doing a really good job. Би л өмнө тим тоосол харж байгаагүй. Tended to be his Станд нь орохгүйгээр шууд агаар дээр нь тоосч илээ шүү. create the enemy off lane to the best of their ability or whoever he's facing off against. And he is in, I would say his best. Тэгж болдог гэдгийг тэгээ мэдсэн дээ. Definitely where Tims tends to shine. Хараа тоглолтоо өөрөө хийж үзсэн дээ. Yeah, the melees, the touches, the clockwork, something like that. Or Ruben. I mean, we'll give him one range. There you go. And on the other side of the map, top, I think this lane is За going to be гэлимсгээд fairly... за Мепошко хойшлуулсан скем. This Beastmaster, again, it's similar to the PL from the last game. They picked this not to... За бид шууд эхний айтмаараа домнод. За ребаунд амжилттай диспосыг хойш шидэн 2 шэдврээд оноод Жаки нэг килийг аваад Oh, man. All right. кил арцаг нэг болгоод тэнцүүлсэн. Yeah. Good combo. A lot of spells that do a lot of things on this hero. Stuns, slows, displacement, movement speed. So far across all the lanes, looking pretty good. A slight За дээр эпизээ for each of нэлээд өндөр хараасан. За 500 HP-г алдчихсан. We'll see if Team Spirit. За тэр цаана дахиад байгаа. Скем дахиад нь харчихсан. Yeah, that's a little. За дахиад нь алж байгаа. Мепошкагийн дахиад байсан. Happens to the best of us. Probably clicked it somewhere under the tower. За go Spirit, за go Spirit гэсэн чат их байна да. Гэхдээ чат гинэ. Now he's Comment. telling you, Toro, please don't feed these boots. We need the boots to crush the lane. Модон дотор дахиад авч нууцсан шүү дээ. Really important. A lot of the time where the matchups are relatively close. Хизээ дуудах юм бол.
it starts to get very hard. Энд чи стакны орлого нь амжилттай болж чадсан. За доошгоо гүйсэн 4 минутын усан рундлуун дээдлийн рүүнийг нь disruption скем авчиж байгаа. За ингэснээр Торонто Токио ботлоор рефил чадхаа болсон доо. За Мепошкач эпицэг тэгээ зохиод нэмэргүүлтэй. За ноо цаа. Төгөлдөр маань go boom гэсэн байна. Окей. За аль нь ч үс яах вэ? За хоёр шэдвэрөө сонсоо коллапс унж байгаа байна. За тийм байна. За дахин нэг Жакигийн гээл. За хоёр дахь гээл явал хийгээд авсан, импилдсэн. Really nicely played. He got a two-man dispose or rebound rather, and then just two raises. The OD dies. He's going treads. It looks like he's just gonna go rush the axe on the OD, which is last time he would populate. Мира бодвол одоо Карпасал авсан байлгүй дээ гэж бодоод байх юм. Үгүй юм болов. За асталцсан. За арга тэр нэг гол нэг крипиг бол яаж хийж байгаа давнаа тэгээд асталцч байгаа юм байна. За юу вэ? Сяга дэмжилтэй айл гэж байна. За төгөлдөр маань реактаа дараад уралдах уу гинэ. Бүүмэн зүрх дараад спит нь лайк дараа хэлж байна. Энэ Nix тэгтээ мэдгүй. Nix угаасаа хороор. Тэгээ яаж хорлох нь харъя. Өөрөө static storm-д орчих юм бол тэгээ хэцүүлтэй. Тэр нөгөө хор мороод байхгүй болж шууд. Гол нь item жадрэхээ lifestyle-ыг яаж зогсоох вэ гэдэг сонирм байна. За яг хуу roar-доо зогсоочхол баг. Тэгээд гол нь цаашгаа явах лээ. Гэдгийг сонирм байна да. За Токио бол аргашаагаар сайхан. Дээр рүүн гарчихсан. Япоч орыг авч авчих. Ямар рүүн юм бол DT биш дээ яаж тлэн. За аренатай Япоч. За дээшээ өсөх боломжтой. Эсвэл Токио руу орох боломжтой. За Токио бол фармаал зохиод байгаа. За маш гоё мэдрэмжтэй хойшсоо. За мэдрэмж бол маш гоё байна. Looks like TSpirit's playing mostly just to secure their side lanes. They're all just doing their own thing. They're 2-1. За манай чи лайкер уралдаад гисэн үү? They're trying to be content 50-50 all their lanes. I think they're very confident. Нэр лайкер яасан тал нь ингээл яцдаг бол яах вэ? They don't feel the need to pressure towers early. Reaction дараад. Тэгэл яасан тал нь яцдаг бол одоо. Энд тоглоо суух хэрэг. Юу илээ? Манай чи нэгнийгээ дайв дээрээс олоод байна. За киллер за 2-1 байдаг. За эпицэг зогсон. За Гэлимсгээ яадраг хойшлуулах гэсэн оролдлого амжилтгүй. Рэж дараа зохиод байгаа. Эпицэг арга аваад TP аут хийж байгаа. Сенсоргийн зэ татн ойлгомжтой. За гахаа гаргасан эпицэг унж байгаа юм шүү. За тийм байна. За киллер за 2-2. За тэнцээ. За хөгжөөнд дэмжигч амар байна да. Зүгээр орилолтой байна чихэн дээр. That's the worst feeling. You're like, "Oh, they don't have stuns. I can TP out." And then you get stunned, you're like, I have to walk back to their lane. He doesn't have boots. За манай захирал бол ер нь бол клатч байдал бүүмд дутдгаа л гэж байна. Ирлигээ сайн авсан ч гэсэн тэгээд тоглолтоо төгсөх чадамжин дээр тун тааруу бага гэж бүүмийг хэлж байна. За ер нь бол үнний ортой. За дидигийн дарагчсан. За арина зоох боломжтой. За Гоцбек нэг зогсон. За дараагийн спирин дээр арина зоох та. За 8 минутын доор гарна. Дээр гарна. За мэдгүй спирцэн доор гарчсан. Илүү ширүүн яаж жилсэн. За импил. За ребаунд. За ойлгомжтой. Мира унж байгаа. За гэлэр за 3-2 болно. Гахаал юм чинь дээ. Энэ сугар мөр өглөөнөөс хойш намайг өөлчлөө. Ёо чи өөдөхгүй нөө би л чамаас өөдөж байна. Би л чамайг ингээд юу байгаа тэр бүр чамаас би бүр өөчлөө. Ти яагаад өөдөхгүй байгаа юм бэ? За дэварт хийгээд авсан юм чи. Скем. Gives him a little prize from that, but again, I don't know how to say it. They're just bam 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 bam. The worry is if Boom is able to keep his heroes out of lane fully,
За YouTube ч бүр өстө галзуурч биш үү? Манай хүмүүс үзэл. За rebound алдсан. Look at their heroes. Like making a move is not very easy. It feels like it's kind of За Arcane Orb 3 авчихсан. Astral 2 авчихсан байгаа маань. Match that well in terms of forcing plays to happen. You Astral, and Astral's not the best because it also enables the other team to set up for 4 seconds. They can TP in, try to save. So a lot of it will be on this Nyx Assassin, I think, to kind of catch around. Блок хийчихээ гэж яах юм бэ? Тэгэл өөдөөд байж л гэлтэй. За Split доонсон, но батсан, арин боцсон, Gotrib хийсэн. За арин наас гарах орлого хийгээд байдаг. Явж гараа явцсан шүү. За Investige Торонто Токио дотор орохын үед бол орсон. За TP out байхгүй юм байна те. Явж бас яа бараг төгчлөө шүү. What? За YouTube болон Facebook дээр үзэж байгаа үзэгчтэй бүгдээрэнд нь баярлаа. За тэгээд лайка харамгүй хайрлаад үзэж байгаа үзэгчтэй бас баярлаа гэж хэлье. За мэдээж доноши хийлгэсэн үзэгчтэй бүгдээрэнд нь хайртай шүү. Өглөөнөөс хойш бас нэлээд доноши айларт манд дуурсан тэгээд маш их баярлах юм да. Хүн бас муухай юм лээ тэгээд. Ингээл амар ядарсан байж байгаа доноши айларт мэл дуурангууд ингээд шууд нүд сэргэж мэргээл. Тэгтгэл юм ээ. Сайн уу? За Асаатад том байгалийн авцсан. Боловс. За network-ыг бол SF Lifestealer гэсэн хоёр батрал тэргүүлж байна. За SF-ийн үед ийм free farm-тай байгаад гарч чинь. За яг роор гарч ирэл унгаах юм. Гэтэ хэцүү маа. Spirit-д ягаад Nyx Assassin гэсэн баатрыг өгсөн юм бол доо мэдхгүй. Spirit-ийн Nyx Assassin ер нь Spirit гэлтгүү. Nyx авсан баг ер нь л хожих магадлал нэлээд өндөр байгаа. Бас Mars-тэй boom ч юм бас. Басаад хар биш. Mars чи BKB баш авчхаараа тэгээ support гэлтгүү. Core шиг тэгээ damage үзүүлээд эхэлдэг тэгээд. Айл талдаа тэгэл. Автал байна да. Яга фауз гараад руу. Хэмин асуудалгүй байх хэрэгтэй доо. Ваа. За ингэж камерыг харуулна гэж бас гоё юм байна. 2022 он Championship Dota 2 гэнэ. International. За bye bye. Маргааш би as Lifestealer is heading in and I believe has that armlet coming out to him. Мэдгүй чи ласаа. Би тоглолттой шүү дээ. So the cores are not done much rotating. Yopaj did the move to. За 335-ла болсон гэж байна. За Маус гэж байна. Нэг судаг дан. За сүүлийн үгийг чинь би чекэллээ шүү. Кил яахаар байна гинэ. Кил овер гарах уу? Төгөлдөр. Манай төгөж ууртай багч нэ 335 үзчихэж хуруунуудаа харамгүй өгөөдөх тэгээд шүү. За зүгээр болсон юм шиг. За го гэсэн тохиорж ирсэн. Асуудалтай бол хэлээрээ. Obviously it's really good, mid late game. He has rage. He's so good versus all the spellcasters, but за YouTube дээр үзэж байгаа үзэгчд маань. Яасан сайн харагдаж байна. За killing over нь 49.5 байсан юм байна те. За тэн дээр манай базаа орсон гэж байна. За 50 kill гарч хаа. Ер нь алан гарах болов уу гэж би бодоод шүү дээ. Бараг нэг 40-50 минутын тоглоом гарчих юм болов бодоод байна. Тийм тоглоом гаргахын тулд бүүм илүү байх хэрэгтэй дээ. Манай үзэгч чинь миний хай үзэлтийг хамгийн их макс нь хүрсэн үзэлтийг сая бүтээсэнд бол хийсэн, импилцэн. Диспосигээ тоошин шийдсэн юм байна л да. За синцгээ Марсыг татсан ёбож, Spirit алдсан. Чок. За Gotrib хийчихэд одоо гарах хэрэгтэй. За новод орсон. Эхлээд гоцоо хийчихэд Spirit-гүй байсан юм уу бро? За мэдгүй. Ирэх цаа Spirit юм бол тэгэл Carpais дараад өөрөө stand болно бааларна. Яа, сайн Spirit тэгж алддаг нэрэ. Тэгээ зөрүүнд нь Mars-га амиг нөхчлөө. За Торонто Токио.
12 минутын рүү дээшээ өгүүлсэн. Дээр дидэр үн гарцсан. За Дина хийж байгаа маань. Гэлимсгээ хойш нь оруулаад ирнэ. Спин амжилттай. Статик Storm 3 баатар дээр тавьсан. Кинетгүй. Тин чи 3 баатар орсон байгаа. Роцсон чи инвест гэдэг хүнээ аврах орлого амжилтгүй. За Торонтод ямар ч байсан унсан. За зүрүүлээд Teams бол унж байгаа маань. За Ятрогийн инвест жуг нь янзын орж ирлээ дээ. Тэгээд даанч аварч чадсангүй. Яа. Яа тэр Static Storm явна амар юм бэ. 3 баатар дээрээ ороод ирсэн шүү дээ. За сталцсан. A lot of the damage from this hero comes from Spear and Arena. Yeah. So you miss that, you're missing out 600 damage or so on every hero. За импил. Ойлгомжтой. За Madness дай ойлгомжтой. За ятро. Дэс авч байгаа маань. За хойноос нь баг шард мард барайл тоглох бах та. Group stage дээр орж исэн лайфстейлрүүд ер нь тэгээдсэн. Шард авч тоглоодсон. Дэс авангуудаа шард аваад тэгснэ хойноос нь башмаш дараад лөө яваад лаа. Silver Age аваад лөө. Ямар ч нэг тиймэрхүү биелэлтэй яваадсан да. Heaven Silver давн маавна гэж байна шүү. За энэ чи 2 батрын смоклоод Vendetta дараад Mira Tokyo Timed урагшилсан да. За FPC угарахгүй бол унга аюултай. За Impel алдсан. Яа. За та хэд ингэж скил алдаадах юм бол би барыг сандах гэж шүү. Тийм байх л да. Манай одоо санаад авчих хэрэгтэй. Ингээд про тоглогчд хүртэл ингэж скиллийг ингэж алддаг те. Түрүүний дээр Mars Yopoj дээр Arena дээр Spear алдсан шүү дээ. Pop map game дээр хүмүүс иймэрхүү үйлдэлийг нэг ганц нэг Mercy гаргахаар бүр ингээд баг буушилдаг те. Item delete тэгэл эхлэв шүү дээ бүх юм. Тийм учраас ингээд уучлж үздэг байх хэрэгтэй. Энэсээ бид рүүнтэй буугаад ирсэн. Collapse мэдчихсэн. Хөр. 3 2 1. Yeah. 3 2 1. Yeah. За инфест байхгүй болчихсон. Одоо орд ардсан режэд арсан гэсэн нэмэргүүлдэ. Ребаунд одоо хийх нь ойлгомжтой. Ребаунд хийн. Гэлимсгээ хойшлуулсан. За шууд унгааж байгаа. Мипошко хойш наваа шийдсэн. Kinetic бил тавьсан. За ультимейт хийсэн. Ультимейт нь Jackie Скем хоёрын гол ойгоод Скемээс дамжин гахаар уу дамжин Teams руу нэргээд Jackie руу Creep руу. Яа, баг унлаа. Ганц юу личи ультимейт гаргаж чадахгүй валарч байна шүү дээ тэр дээр. Сандарч байна. За Collapse агним авч байгаа ойлгомжтой угаасаа хүмүүсээ сэвлэн. Тэгээд ер нь бол magical build гэсэн үг л дээ. Асталж байгаа л. Энд клипсээ хийчих бах. За Yopoj, Mira, таарсан. Харагдаад байгаа. За урагшилсан, даастарсан, даастанд нь ороогүй гүүгээ явчихсан. За killer за 7-4. Бүүм ч уг нь гоё хэлж байна да. Гэтэ network нь салж өгөхгүй маань. Илүү байгаа юм шиг мөртлөл network нь доор яваадах юм. Ойлгохгүй. Network-ийг уг нь одоо SF тэргүүлж байгаа. За өөрөөс нь lifestealer Mars өвдий. Shrek Beastmaster гэсэн дараалалтай. Support-уудын хамгийн доор нь Disruptor явна да. За өндөрлөг дээр нь хүлээж байгаа Arena Spirit үл Spirit боломжтой. За шууд Static Storm тавьсан. За хүнээ угаасаа Assault нь ойлгомжтой. За Arena Spirit Collapse дээр өөр төрн killing орлого явсан. За Ядра гарч Dredge дараа зохиод хийсэн. За Collapse төрөөд за Assault-сан Santic Kills унгаах юм бол яах юм бол байгаа юм бол мэдгүй байна. Invest хийж байгаа. За Yopoj зөрөөд унгаасан. Дахин Assault-сан ёо. За энэ ч унж байгаа Impel нь ойлгомжтой. За Collapse Clutch юм уу? Clutch. Агнив нь бэлэн болчихсон. 2 Assault-аад буурхан тэнгэр мэнэгч. Арын Баатар чеклж үзэхгүй сая Arena Spirit гэж жоохон буруучлаа тий.
So he's constantly been bought. He hasn't even looked top probably, hasn't even touched the lane. За одоо Spirit илүү болоод ирлэндээ. За Boom одоо яг яах ёстой юм бол доо. Collapse-ыг Lord-ч жоод унгаах ёстой юм уу? Яах ёстой? He hasn't had much impact outside of that lifesteal kill. Yeah, he died at some pretty crucial moments, and now they start to surround this mid tower here, but they're bringing a lot of units. There's no static storm, but they do have that glimpse. So if you drive them off, maybe you can get a pick off. Tower dropping so quickly. За мэдлийн тавар нь зүгээр л зогсож байгаа л авчдаг юм байна. Токио яагаад ойрд хангалтгүй тоглоод байна гинэ. Мэдгүй. Японд очих хэрэгтэй юм шүү. Токиотод. Тэгжиж тоглолтоо дуусгах хэрэгтэй юм шүү. Яа. Likely a smoke coming out here soon, you would think, from Boom, right? You have arena backup, you have static storm. They're trying to think of the big play they want to go for. Absolutely. See if they head up to that side of the map. Hitting BKB timing on the Shadow Fiend just about 400 gold. And Boom still has very strong timings. They have double. За Jackie энэ BKB авах гээд байгаа. Mars just finished his. За хизээ зогсох юм бол мэдэхгүй. Хизээ багийнхан дага нийлэх юм бол нэр Reku миж болох юм байна штэ өвдөд дээр. Нэрээ тийм байна штэ. За гой комбо момбого тааруулах юм бол wombo combo орж ирвэл ирхэл юм байна. Окей, ч одоо 25 настай багийнхаа хамгийн хөгшин байна уу? Тийм ах шүү. За ятро. За энэ ч эпиц Владимиртай. Доминаттай. За одоо right back нь босох нь бэлэн болох нь эсвэл overlord нь бэлэн болох нь. За Мира Timeless Toy-той байгаа. Next-ээр байж болох хамгийн гоё item тэр нэгийн. Жижиг бэлэнк юм уу? Жижигхэн бэлэнк юм уу? За Рошон зохиод хийсэн үгүй юу? Скандал мэдсэн Рошон зогсож байгааг нь. Эш. Оо, заяа нэсэн. За өөдөөс гүүгээд хийсэн. За хараа зогсож үүдэг. За бадар. За харж байгаа үг нь. За вартын деварт хийсэн. За Collapse-ыг унгаахгүй бол хүн алдахгүй шүү дээ. Бүм. Collapse-ыг унгаад юм уу? Эсвэл Static Storm Collapse-аар соло хийд юм уу? Тэрнээс нааш бол хүн алдна гэж бол байхгүй. Ерөөсө астралдал явчихна. За тоглолтын 20 минут эхлэхэд бэлэн болж байгаа. Хилийн зөрүү 7-6. За тэгээд 3K network-ийн зөрүү бол үүсчихсэн. Яа. Манайд реакшн дараагаад 200 өрөх үү дээ. Юунит бол бараг 400 үдчихэж байгаа байлаа. Гас лайк ширээ. Лайка 400 бол хүрэх бишээ 400 гинэ. 200 өрөх чи. За дидэр өнө олоод авчихсан. За дидтэй бахта дай үйл яад юм бол смоклоод аргашаа урагшаа орж аваад. Жак чи биг бит болцсон юм байна. Шууд рошоо ороод ирсэн. Зогсохгүй байгаа гэхдээ зүгээр л зогсож байгаа. Яа, за яах вэ? Яах юм лөө? За энэ эцсийг авах юм байна. За авсан. За бүүм байж чадах уу? Харцгаая. Эсвэл Spirit. Өнгөрсөн жилийн аврагууд. Аврагынхаа чансаг харуулад энэ тоглолтын дээр хожих уу? Ардаас нь sidekick дарж өгөөл. Мэднес дарж байгаа Jack-ыг урагш нь сумлаад байна, цохиулаад байна. Next door байгаа. Мираг харахгүй байгаа, сентри байхгүй. Ямар эрсдэлтэй зогсолт хийж байна. Мира дотор яаж л инфестигээ лайфстайлээр орсон байгаа. Нэг бадрын шууд унгаач боломжтой импилэн дээр гарч ирээд. За яаж л нь ёпш таарна сте. Харъя л да. За үгүй мэн үгүй мэн. Иргэжчихэж байгаа юм байна. The only way they can leave mid is a smoke or aggressive play. You can't really split up in all directions because now you don't have TPs for 80 seconds, and that's how you get picked off. So the nice foresight is to make an aggressive move.
Bit of a classic at this point, right? The Одоо юу цагийн өөрөө бодсон. ruin this composure that you get. Хин гайхаад харна гайхаад. Яа сайн билүү чиж бодох шиг. Тэгж мэдж байгаа л. He wouldn't kill me, but nowadays a lot of teams just kind of take that Мэдсэн. We'll kill the Aegis really fast or kill the Тэр үдс чаадсан шүү дээ. use the Aegis vision. That one hero who really needs an item extremely badly, like Yopaj on the Blink Dagger right now. За ингээ эйц авчаад ингээл дэмиг үгээлэх юм уу? See that in that sort of vacuum of space, Yopaj За Ёпо жамчээс Блинк авч байгаа юм байна. За Блинк нь бэлэн болчихсон. power with his summons. За Teams-ийн хувьд бол BKB аавна гэж байгаа. Epic Overlord нь бэлэн болчихсон. One that's keeping this lane pushed out continuously. It's like such a battle of the vision for the Beastmaster. За Right Pact гарахгүй мах та багаараа. Like, you know, if they can spot him first. За дөрөвд мат смоксон. Spike could look so good for Boom. Courier coming on out. The blink that was underneath the ward. They saw this. So Spirit playing it safe right now and going on over. За харъя. Can find somebody. За Boom юу хийж чадах юм? But Spirit they're Spirit яаж хариу өгөх юм? За одоо л харцгаая. За өндөрлөг дээр нь гараад тогсон ойлгомжтой. За дөрвөн бат смоклоо хөдлөн. За яг ардаас нь орж ирнэ. За урд нь Лишрак байгаа. Ард нь дөрвөн бат байгаа. Яг ардаас нь орж ирнэ. Яа, смок задарсан. scouted. Toronto Tokyo heads out to Юм болохгүй. just doing little tap. Өвн юм болох юм баг гэж бододдаг. За ямар нэг юм болдгоо. Аль аль талаас жирхэд идэг. За энэ чи Жаки чи бүр батруулаа явах гэж штэ. Оох 3. Ours is kind of low damage. Beastmaster's not having a За Мира нэг батар их нь хүлээгээд байгаа. Билингтэй болчихсон. За харагдах юм шүү билигтэй. За Infestness гараад ирсэн. Яатроо. On the side of Spirit, you know, За Spirit алдсан. OD maybe carries them. So it seems a little more of a tricore on the side of Spirit, and Boom. It seems like all their eggs are in the basket. They actually have so much more damage on Spirit. Ward drop down. They see everybody. Boom. Teams За have to run away again. хөөгөх юм яах вэ? Managed to force them back for the moment, but Boom. Хилээр цаа 7-6. Алан болдгоо дээ. Minute and a half left on the Aegis. Could be spoiling for a fight. Butterflyтай. За хойноос нь санжааш авах гэдэг юм шиг байна. Haven't been able to accentuate their lead. Damage item авахгүйсэн мөхтэй critical ч юм уу. They're not being bullied. Jackie. They're kind of like looking at. Эсвэл Hurricane Bike аваад Lifestealer салд юм уу? Silver Start юм уу? Ямар нэг юм дахгүй байсан мөхтэй. And so you can see that Boom gets a slightly bigger spread there, but you gotta be a little bit careful because we know that they're ready to try and abuse that. Ятро хайм салбартай. Тэс одоо Mordgonтай Facebook-тэй. They've lost a lot of their vision, so Spirit aren't exactly sure where they're grouped up right now. Butterfly is finished for sure. За Мира орчод импилдсэн. За Carapace даарсан. Скем бол өрчгсөн. За Гэлимсийг хойш нь ухрааж байгаа. За хүнээ хасгаалцсан. За тийч Рордод Spirit гэсэн юу очуулаа? Яг Spirit орсонгүй мэдгүй. За тийч Investig Мебошка дотор орчихсон. Мебошка унаад өгнө. За хасгаалж байгаа өвдөө хойшиж байгаа. Ядрог сэвлэх боломж байгаа. Rebound-ыг аачсан. За хоёр өдөр унсаа Торонто Токио дунд нь байгаа. Рекум задлсан. Торонто Токио BKB-тэй өгн Блудстонтой TP-ийг гараавсан. Мира импилдэд. За цаана. За өвдөг Spirit гэсэн. За Columns унах боломжтой. Rebound-ыг за Godship-ээр цогоод хасах 3. За Spirit илүүг аваад ихэлсэндээ. За 1000 голдны зөрүү. За Гилээр за 16 FR-ыг Boom Esports бол авсан. Just such much damage from that SF. За юм бол дуусаг байгаа. Just is expired. За юм ч гэсэн бэсгээ гадна талын баг 2 даврыг хоёулыг нь алдвал алдах байж магадгүй. За ямар ч нэгийг л алдах юм шиг байна. Мэдлэнийг хонгоолгож арай л чадахгүй болов гэж бодох юм. Том скиллнүүд нь байхгүй. Тэгээ дээрээс нь BKB байхгүй гэд. This Cernal is such a little poke and probably like Yaro just like still hitting the creep there as well. Gets it down. Okay, nice. За би та хэдэд хэлсэн шүү дээ ингээд. Right, like the fact Лайк дараа лайкаараа ялсан баг нь баг ялах юм биш үү гэж хэлээд ах чинь. За Мефошка унсан энэ дээр дээ. Йоо, ятрог тэгээд сэв чадсангүй те. I think the important thing Ятрог үг нэг сэвлээд тэгээд рейж байхгүй болохоор ингэт юм аа. Рейж нь дуусчаар тэгээд угаасаа хэцүүлтэй. kind of use it as a Дээрээс нь Spirit-тэй, Static Storm-тай, тэгээд Rebound-тай, Dispost-тай, Recum-тай гээд зогсоох скил нэлээ их юм байна. Тэгээд Kinetic Field-ийн рейж байхгүй бол Kinetic Field-эн дээр зогсоон, Glimpse-ийн I think that's actually going to be the big change in the next fight. ядаргаатай юм л да. All they need to do. Бүүм яг энэ их чи хадгалж чадах юм бол Spirit-ийг бол хожиход тун ойрхон. Spirit-ийн хувьд бол одоо ерөөсөө юу хэрэгтэй вэ гэвэл тэднэрт линк хэрэгтэй байна, лотус хэрэгтэй байна, right back хэрэгтэй байна. Хэрэгтэй Михона, Assault хэрэгтэй байна гэд. Doesn't really want to have to itemize to deal with this for collapse. They're going to need to wait for that BKB to be down on the SF before they can really take an easy fight at least. Yeah, thankfully, he's not
he doesn't really need to press his orb. Тэгээ Jack батартай толцоо амар зөгч нөө. Attack speed маш өндөр. Одоо хойноос нь юу авах уу гэдэг л хэцүү шийдэндээ. Сатан дарах уу, Дайдлус авах уу, Silverage авах уу, Sanjash авах уу гэдэг. Миний хувьд бол Silverage ч юм уу Дайдлус хоёрын нэгийг дарамаар санагдаад их юм. За пиц чи. Энд чи level хэрэн зөхөөл. But a whole lot of pressure being felt by both of them as they're going to wait out for this next stage. Just a minute and 15 seconds till it's capable of respawning. And taking that bottom tier 2. За сатаник авах нэ Жаки. За болно л доо. Сүүлд нь Лишактай үлдчих юм бол HP-г нөхөө зохиодох боломжтой болоод байна. За бэйсийн гадна талын 3-5-ын унгаас чгсэн. За дараа чи Рошоно хүлээх бах. Үндсэн цагаараа төрөх юм бол нэг 50 секунд орчим бол байгаа юм байна. За сонгогдох юм бол нэг минут л сонгогдох бах та нэг уртудаа мөн сонгохдохгүй бах. За энэ 400 үзээд эхэллээ guys. За тэгээ лайкадраа шеэр хийж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ дэмжиж донешн хийлгээсэн хүмүүстээ бас баярлалаа гэжлээ. За та хэд маань ч гэсэн донешн хийлгээгээд каста дэмжих боломж бас байгаа шүү. Залуучтаа. За тэгээ шенгэ ширээ эцгээе. Хиний үгэлээ энэ чинь. Я 25 секунд. За 3 бат смоктой спитээс. За Мира билингтэй. За эргэж рорд нь ойдромжтой биг маш хурдан даасан. За одоо яах юм тэгээд? Хилэмшин тэгээ яах юм? Үгүй тэгээд яах юм бэ? Хүүе. За рор бол яах вэ? Уншчин. За биг гэсэн уншсан. За нэг таймингтэй гэж хэлж болно те. Гол нь одоо Рошон яаж идэх вэ? Рошон 25 секунд юм байна шүү дээ. TSpirit, they're moving faster than that. Heads on in. They already dewarded. За 4 бат смоктой спритээс. Ер нь бол 5 гэхэд буруудахгүй. Мерагийн дотор нь орчихсон байгаа. Яа. Аврага хөдөлгөөн хийж байна. За нэг л эргээ хардсан бол унцлаа ш тэнцээ. Тэгээ таавар байна уу юу байна хин чамаагүй ш. Билэгч бол импилдэл тэгэл сплит ирдэ орж ирэл унгаач. За өстө үхдэг дээр гараа явуулаад энэ цаана та хэд үзэгчдийн дунд сонсогдож байна уу? Яаж орилж байгааг сая тэгээ гараа явсан чи пицца хоошоо гараа явсан чи. Би тийм болохоор үзэгчдийн дууг сонсоод байгаа болохоор илүү их юу яагаад байгаа юм болоо? Нөгөө догдлоод гэх юм уу? Амар тийм сэтгэл зүйтэй үзээд байгаа юм болоо? It lets them get this pressure in the mid lane. Lets them get this pressure in the bottom. They don't have to worry about the fact that, like, they know that Roche isn't being taken. They don't have to worry about some smoke play or something. They're just chilling. За нэг сервис ажиллахгүй байна одоо ерөөсөө. Яаж ажиллах вэ? Мира. Юу бодож байна? Бүүм ерөөсөө халтрахгүй байна. Бүүмс ерөөсөө халтргаатай үйлдэл харагдахгүй байна. Ядаж нэг удаа халтарчвал сприт эргийн ирэлт хийчих гэдэг. Тэгсэн чинь бүүм ерөөсөө халтргаа хийхгүй. Кил ярьцаа одоо дөнгөж 16. Рошон дөрөвсөн. Smoke happens, 5 heroes. Also, like the first time they give her the buybacks can be really huge, right? For this Roche as well. За notify гэж бичээд үзэж байгаа үзэгчтэй баярлаа. Тэгээд D-Games page утсыг маань хэр удаан дагж байгаа мэдхий үсэх юм бол follow page гэж бичээд үзээрэй. За Ward-ын Deward хийчихсэн. За Mirag уг нь гарч ирж байгаа үед нь Deward-ын хийсэн. За тайминг нь жоохон зөрчсөн. Азгуул байна да. Бүүм. Зүгээр л өөрөөсөө өөх гээд гарч ирж байхад нь тайминг нь таарсангүй. Маш адгүй байна. За алаа үзье guys. За спирин дээр нь Carpastara станца. Алаа үзье. I think he's really happy he has the shard right now. If there's no damage over time, the Nyx is able to blink forward and stun him there. Yeah, true. Blink cancelled. Stay away from. За 4000 голдны зрүү. Sky хийж үзсэн. За тэнцээ байгааг нь ер нь бол мэдсэн. За одоо яах вэ? I don't know if they spotted him going in here actually. They might not have. So TSpirit
За Рошонд орох гэж үзчих магадгүй л Эмира. Here, they're not going to be able to tell that this is happening. Tokyo's blink is coming right now as well. За харчлаа да. There's pressure with the creep, so they're just being pulled around the map of what to do. And it's moving down. It's going down quickly. They drop down the field, looking for a he's jump. emptying the Does he go inventory. in? За импилс гэхдээ ээж нь аваад амжицсан. Яа. Steps out before he grabbed the shard. Oh, man. Өө. So close. That timing. That timing, though. We've seen some crazy Roche deals. Zen Q in the group stage was doing Чиг сандаргаж байна да. Suddenly, a 7,000 gold lead for Boom. With no more outer towers left to go. I mean, TSpirit, they've got to be sweating at this point. How's Yopash feeling? All right. You get a haste rune, I find that go a little wild there, but back to farming. Seth, Aegis in hand. Jackie, ready to move this one up. It's Yopaj's first TI after being a standout player this entire year and wanting to back up the Би rest баг сандраад байгаа юм шүү. the high ground. Take buildings. I think Boom might slow down. Хүс мүс баг гарах гэж суугаадсан чинь. Big timing. He gets 3 more damage. LGD EG нэмээд бүр спид хүртэл ингэж фейл гэдэг байгаа юм биш үстэй гэсэн утга бүхий комент бол байна да. Мэдгүй юм да, мэдгүй. Харчлаа да. What is their answer going to be? 7000 нэтворкны зүрх бол үүсчихсэн байдаг. Successful move from Бэстэ хашигдаад байдаг. couple of minutes. They Нэтворк одоо улам л холдно. Ойрт нэгж байхгүй. Спид өгөн дай гэж 2 удаа оролцсон. Тэгээд бүүмийн хөдөлгөөн маш гоё байгаа. Тэгээд галтаргаа гаргасан үдэ. Thing is actually starting the fights. Again, Хожигдсан баг нь гэртээ харин хоцсон баг нь you don't want to really start with Astro. PS ээлжтэй багтаа тоглоно. За Гэрэмсийг хойш туушныг үзэж байна. Өдөж байна. За импилдсэн мана бүр нь хийсэн. right now as well. So he can really За астаалцсан. Гараад ирсэн сплит ирт хийх баг. Сплит ирт хийн. there for a moment. Just take За дахиад астаалцсан. another round of the Astral. Jackie will just walk away from that one. he sets himself the BKB and the Paladin sword, and Tim's just like, all right, let's go. They're ready for it. Try and force Гейм нэг шүү боловч та. Now, Боныг ерөөсөө Marcy gets on top of him. He can just kill him. хоцсон баг нь цаашаа хожигдсан баг нь гэртээ. It's really scary if Boom gets these team fights going. they did finish Орс явахад арай хямдхан тусах уу? Эсвэл Аз руу явахад арай хямдхан тусах уу? female on the leash. So those heroes at least are going to be that much stronger and За Торонто Токио чинь keeping themselves alive. Дэдмэл авчихсан Блүүстонтой, BGB-тэй, Блинктэй, за Бластрыг авсан. За хойноос нь Санчкаяд гаргаж байгаа. За Эпицгийн хувьд Флетмелтэй, Оверлордтой, BGB-тэй, за тэгээ Nether Shovel-тай. За 2 армор хасан Nether Shovel-ийн хувьд бол гэхдээ 20% Magic Resistance бол өгнө. За тийм учраас тун гоё айтем болчихж байгаа. Энэ гейм дээр. Will Boom keep that pressure on За Дешак байгаа учраас те. them to За Мира энэ ч гүгээд байгаа. Дотор нь лайфстейлээр орчихсон байгаа. obviously very dangerous with that life stealer in tow. Things could go wrong and you don't have a BKB TP За нэг хөөцөлдсөн л. master in the pool. За Boom high ground өгч чадахгүй байх юм аа. Яаж ч л. All right, I think this is go time for Boom. They want to go high ground. They just finished AC. They Яаж өгсгөл ойлгохгүй байна уу? Эсвэл refresher orb. яг юу болоод байна мэдэхгүй байна. All these timings, they want to go. They want to end this game. Got a fresh glimmer as well on Scam. Everything's coming together. The glimmer. I mean, if this push doesn't go well, if they lose this Aegis, if they lose a big team fight, how hard does that swing things back into the favor of Spirit? За дайдлаас авах нэ. It's pretty rough on Yopash. It depends on spot За 6 item full болсон network. Гэхдээ network гинэ SF. Tries the fight, he gets items. Because again, За энэ ч Yopaч нь refresh-тэй болчихсон. За одоо Blink гэж хангалах нь уу, Hex авах нь уу? Эсвэл Shiva дарах нь уу? shield using the astral. 3 item-ны сонголт байгаа да. Survives all that. Mars-д. Then the Lush gets the За Mira, Blink-тэй Force авна. The biggest question is if he has enough farm, if he has enough. За Jackie дайдлуусаад авчихсан. За He died. ер нь бол 6 item fullerсэн гэхэд бол буруудахгүй. Доороо power treat хийчихсэн. Initial jump for Spirit. За Age-тэй. Getting a hero and 2 get jumped. За хоёул энэ тэгшгээ авч явах гэж л үзээд байна. Уг нь тэр юу Sage Creep-ин дээр зогссон бол гэж би бодоод их юм. Finish the Daedalus. Yeah, I love what Mira just did. Mira Frag тавьсан хүмүүс харин яг жиж болох гээд наа. Алаан биш яг амар сэф тоглолт харуулад байна хоёр баг. think about that glimmer save. 'Cause he's gonna try and do some sort of a carapace play where he Тэгээ одоо спид эргээд ирүүл тэгэл and you really don't want the glimmer. зинхэ алаан болно л доо. Импилт нь мана бүр нь хийн. Just the impale. За Мира руу бол дайрахгүй хаа. And then they jump out. They're going to use the glyph now. Not exactly the way they wanted that one to go. And they're still underneath the hawk. This vision there. За спид арин уу? Яа ямар юм бэ? Санийч одоо. За Никс орсон ядраа ямар ч гараад ирсэн дээ. Get away. The Аа do still manage to take down that tower. It was a buyback from Mira. And
Яа, Ёпоч гайхуулж байна да. Spirit Arena-г бас амар хийж шүү. Yeah, 2 BKBs used on the Mars, BKB on the Marcy, BKB on the Shadow Fiend. Beastmaster still has his, but he has no roar. They don't have Radiant. They don't feel too bad. I know that Aegis is expiring now, but За дээр дидэр үн гарчихсан. anytime you win and you get a win, you shouldn't feel bad about taking the win and walking away. Right. Well, Spirit now walking. За Jackie-гийн хувьд бол high ground зоох гээд Dragon Dance авчих шиг боллоо. How far behind our Spirit? It's 12k gold, but in terms of items and fight potential, I feel like we haven't really even seen За Ятро энэ шаард авчихсан байна. gone into their favor yet. За тоглолттой дуусах хэвээр хааж байсан. Надад бол ихэд хол харагдаад байна. Try and pick up their next round of Одоо Spirit item-жаад ирнэ. Ихэд хол харагдаад хэ. Нэтворкны зураг 13,000 л байгаа штэ. Ер нь бол I think a lot of the time, бас нэг 25 бол биш байгаа байхгүй юу? BKB, and he kind of wants to wait for everyone's BKB to run out to be this really strong threat. And so the fights have almost always been over in the duration of За скин доор вардтойгоо харсан Торонто Токио ганцаараа яваад житлэн. Tokyo needs to be careful. За Spirit амжилтгүй болсон гэлэмцгийг хойшлуулсан. BKB даачсан. Яа. That was pretty good. that was pretty good. Яа. has won a TI before. Тэр гарын урд гайхалтай байна. Саяны тэр Spirit бол орчлоо штэ. Тэгэл гараа авчиж штэ. Up top. They're just buying timings, but they have to at some Яа айгуу тайван байна те. their timing. Тэгээ одоо энэ дээр ингээд хоошо бэлэгчээд ер нь бол одоо за муу хинч хайшин. Жохон хангалтгүй хүн байсан бол те. Туу тип аут хийгээд гэлэмсэд нь өртдөгч байсан юм уу? Тэгснэ BKB-гээ мартдагч байсан юм уу? Тим зүйл хийсэн бол бүр баларж байгаа. Ямар ч үсэн BKB-гээ дараа тип аут хийгээ гараа явлаа. Finishing off a Dragonlance, bringing in Jackie. За high ground зөхгүй дидэр үнтэй эсэ хүрээд ирсэн дээ. High ground without Aegis. Токио ядаа шаарда барьчихгүйсэн юм болов? Split хийгээд high ground-а дефлээл уг нь арай дээр инфест дараад гарч ирээ зогсон, роорцсон, синтрэгээ зацсан. За Jackie BKB сатарч дарчаад яадрыг 3 4 5 уу! За мира ороод гэсэн ямар ч үсэн хүнээ сэвэлсэн статик сторм 50 за дахиад сэвэлсэн. Үүе лавстил руу унаад өглөө штэ. 70 секунд. Сэвэлжтэй гэсэн чи сэвэлж хатаагүй юм байна. Оо. За Jackie зохиод идэг. За GDP ямар ч байсан даарсан. За Mars Ninja гэртэй юм уу? За тийм байна. Solo smoke даарчихсан. Just lying in wait there with the smoke, using that ninja gear. Has refresher back up again and Муу хүндээ биш ээ. Би сэтгэл зүгийг яриад байна. left now. Can they do this? Looking for it. Collapse. За хин гэртэй арих бай. On the right. Speed ирдэг Токио алдаж байна. За Spirit Arena. За ямар ч байсан личиг нь ургаачсан ребаунд хийсэн өвдөө унсан. Торонто Токио ганцаараа үцэл лич байбек хийсэн. BKB даасан Торонто Токио. За ямар ч байсан тийч тим шиг бол ургаач чадсан да. За одоо BKB нөхгүй гэлэмсийг хойшлуулчин. За лич байбек болсон Торонто Токио ургаа юутай Spirit Arena ороод ирсэн. За зохиод идэг унсан. Эпич амдчихсан. За TY бодо тавлаа унчихсан. Одоо юу хийж чадах юм бодоо Spirit мэдгүй. Came in and boomed him. As they're going to take it down. Mira back up again. The crowd's getting into it. There's a third row shut, but they don't care. They want to end За Дайвстелэр төрсөн, Спиритсэн, Мирагийн TP-ийн зогсоочсон. Инвест хийсэн, Карбайс дарсан. За Jackie надад зогох гэж үзсэн. За Хэвс альбд өгсөн, BKB-г дарсан байгаа Jackie. За гэтээ яадар яаж чад голоцгоо төвийн зохиол дуусах баг. За үгүй гэж ийн ой. За бум чи бум байж чадлаа. За Цягийн төлөөлөл маань эцэс Team Spirit өнгөрсөн жилийн аваргуудыг за нуглаан дээр гэж хэлэхэд буруудахгүй бах. За боныг зуралт ялж Team Spirit багийг Мэй ивэнтийн эхний өдөр гэрт нь хариулахаар болж өөрөөсөө дараагийн шатнд Team юутай PSG LGD багтай боогруу зурлыг гаргахаар боллоо доо. За гайхалтай. Манай Цягийн баг хүчтэй байна. За group stage дээрээс 142% боломжоор Мэй ивэнтэд орсон баг шүү дээ. За тэгээд I mean, they definitely did not look like зүгээр ч нэг аз байгаагүй маа. Сүүлчийн өдөр LGD-г зүгээр ч нэг хоёр тэгчихээгүй маа гэдгийг leading, and it was always Team Spirit. хүн бол харуулж чадлаа. Тэгээ өнгөрсөн жилийн аваргууд энэ үрээд аялаа зогсоож байна. with that. We're going to head on back to the studio. Team Spirit Яа за. Гайхалтай. Маш гайхалтай. Indeed, boom control the game. За энэ хүртэл үзсэн үзэгчтэй бүгдээрэнд нь баярлалаа. За тэгээд дараачгаа тоглолтоор хэдүүлээ эргээд уулзъя. За бүүм гоё шүү. Бүүм гэсэн комментууд уурсаж байна.
so much to talk about when it comes to. За тэгээд лайкад орсон share хийсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Donation хийсэн хүмүүстээ бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэллээ. За дараагийн тоглолтоор хэдүүлээ. Эргээд уулзъя. Түр баяртай. They also, were just kind of waiting to see if that answer worked out. They weren't really making opportunities with it. Yeah, I think the main thing for TeamSpirit, they had pick 18, pick 24, pick 18, they go Lifestealer into this Mars, and then now suddenly Mars is a mid lane, so this Lifestealer pick, it's like, wait, I'm not laning into the counter I wanted. And then you have this last pick, OD. In theory, there's some saves it can apply, it can help with a forward-thinking TeamSpirit, but as soon as you start playing reactionary and on the back foot, then the rest of your draft lacks its like initiating tools, its ability to take a fight, compared to Boom, which is on the complete opposite side of that spectrum. Yeah. And that's really what I feel like, TeamSpirit have been famous for, is not only their reaction, but their initiation as well. But having Collapse on the OD, it was only a reaction. And even at the kind of 20-minute mark, Roche was taken, and here we see one of the big fights and turnarounds and, various saves. But sorry, Lizard, you wanted to get in on this. No, if we go a year back and you pick the Sodi, you build him a Meteor Hammer. He's the one initiating. За дараагийн тоглолт нь Fnatic Gaming Gladiators тоглоно шүү. За тэгээд энэ хайлайтыг нь дуусгачаад юу байлаа. Стримээр refresh хийлээ. Тэгээд таад маань ороод ирэхгүй. Naturally he wants to rage, right, Sheep? But if you rage, then you can't be saved. So it was really difficult to execute. And you can, and also get locked down by the Beastmaster during the rage. So really, really tough. And then, and also, we talked about saves from the OD, and that was a very stressful game, I can imagine, for Collapse. And he really didn't feel like he got to play his version of what he enjoys in Dota, which is initiations and perfect timings, just because of just how many tools it seemed that Boom Esports had. But talking about items, Sheep, what was the itemization like for Boom to really keep their momentum? Oh my god, I love their itemization. This butterfly coming out from Jackie was